Өрөнтуяа гишүүн маш чухал асуудал хөндсөн байна. Бас талархал илэрхийлж байна. Яг хоо энэ боловсролын зээлийн сантай холбоотой асуугаад байгаа зүйл дээр нэг хэдэн тодруулах зүйл байгаа юм. Тэтгэлэг гэж нэг яриад нэг явсан 2000 оноос хойш. Тэтгэлэг гэдэг чинь одоо олон улсын хэллэгээр scholarship буюу одоо нэг удаа буцалтгүй. За, ингээд одоо боловсролын зээл, зээлийн сан гэж явж байгаа. Зээл гэдэг чинь бол loan буюу буцааж төлөгдөх зүйл. За, гэнгүүт энэ зээлийг аваад гэрээний үүргээ биелүүлээгүй. Гэрээний үүрэг гэдэг маань бол үндсэндээ нэг 3 4 юм байгаа шүү дээ. Эхлээд орон сууц ч юм уу яг түүнтэй тэнцэхүйц үл хөдлөх хөрөнгийг барьцаанд тавиад, тэгээд яг тэр гэрээнд заасан сургуульдаа очиод бүрэн суралцаад Монгол улсдаа хүрч ирээд гадаадыг нь би ярьж байгаа шүү. 5 хүртэлх жил төрд ажиллаад захиалагч байгууллагад ажиллана шүү дээ. А эсвэл бол яг нөгөө хүний нөөцөнд одоо төрийн байгууллагад ажиллаж болж байгаа. За, ингээд 5 хүртэлх жил ажиллаад 5 хүртэлх жил ажилласны дараагаар боловсролын сайдын тушаалаар ингээд зээлээс чөлөөлж байгаа ийм процесс явж байгаа, тийм үү? Гэнгүүт энд яаж нэхлээр нэгдүгээрт нэг гэр бүлийн хэд хэдэн хүмүүс энэ зээлийг авцсан байхаар энэ бол шууд шударга биш болчихоод байгаа байхгүй юу? Чинь улс даяараа одоо юу гэдгийг ах дүү хамаатан саднаараа энэ зээлийг авцсан гэдэг чинь бол шууд эрх мэдэл албан тушаалын байдлаа урвуулан ашигласантай хамааралтай зүйл болчихдог нэг. Хоёрдугаар тухайн сургуульдаа гэрээгээр одоо сурна гэсэн сургуульдаа сураагүй гэдэг нь нэг асуудал. За, сурч төгсчөөд ирээд 5 хүртэлх жил ажиллаагүй гэдэг нь дахиад нэг зөрчлийн асуудал байгаа. Тэгэхээр сая хэлж байгаа шиг байна. Яг энэ тохиолдлууд дээр бол зарим нь бол хуулийн асуудал явчихж байгаа. Нэг гэр бүлээс хэд хэдэн хамаарал бүхий хүмүүс явчихна гэдэг бол энэ бол танил талаа ашиглаж авсан гэсэн логик нь харагдаж байгаа. А тэг гэрээний үүргээ биелүүлээгүй хүмүүсийн шууд одоо тухайн үеийн долларыг энэ үеийн одоо энэ чинь 20 жилийн өмнөхөөс эхэлж байгаа гэж тооцох юм бол одоогийн долларын ам долларын ханштай харьцуулаад ингээд энэ хүмүүсийг шууд хэмжлээд ингээд шууд л явчмаар байгаа нэг. А хоёрдугаарт гэрээний үүргээ биелүүлсэн байсан ч гэсэн ер нь боловсролын зээлийн сангаар сурсан гэдэг нь жидүү хулгайлсан юм шиг, концесс хулгайлсан юм шиг, нүүрс хулгайлсан юм шиг улс төрчилтийн сэдэв болцсон. Тэгэхээр ер нь энэ дээр нэг мөр шийдээд ер нь зээл бол зээл гээд энүүгээр суралцсан хүмүүсийг гэрээний үүргээ биелүүлсэн ч гэсэн урт хугацаанд одоо лизинг гэдэг шиг буцааж төлүүлэх тийм шийдвэр гаргавал яа. Бараг тэр нь эрүүл шударга юм шиг байгаа. Зээл авсан бүх хүмүүс мөнгөө төлөё гэдэг шиг. Тэгэхгүй болохоор энд нэг тийм одоо хэмжих нэгжийн хувьд ялгаатай болчиход байгаа. Энэ дээр боловсролын сайд нэг байр суурь хэлээч. Ямар ер нь бодлого барьж байгаа юм? За, баярлалаа. Наранбаяр сайд хариулна. За, баярлалаа. Тэгэхээр энэ Эрдэнэболд гишүүний яг хэлээд байгаа үнэн. Одоо энэ зээлийн эргэн төлөлт төр бол 5 жил ингээд Монголынхон төрийн албанд зүтгээд ингээд явцсан хүмүүсийг бол чөлөөлөх шаардлагатай. Яг шударгаар ингээд яг л одоо зориултаар нь хэрэглээд буцаж ирээд ажилласан. Гэтэл түрүүнд ярьсан тэр 2023 он хүртэл үйлчилсэн дээд боловсролын санхүүжилтийн тухай хуулиар нэг ийм одоо заалт орсноос болоод за тэр улсын хурлын тогтоол нь гараагүй үед ингээд чөлөөлсөн энэ чөлөөлтүүдийг яах вэ? Судлаад үзэхээр бас гэрээний үүргээ биелүүлсэн хүмүүс ч тэр дотор байгаад байгаа. Нэг ийм юм байна. Хоёрдугаар за тэгвэл бид энэ зорилго нь ер нь юу юм бэ? Гадаадад сайн хүнээ бэлдээд эргүүлж авчираад энэ авьяастай улсуудад төрийн албандаа зүтгүүлж энэ төрийн албандаа бас ийм чадвартай хүнтэй хүнээр ажиллуулъя гэсэн ийм зорилго тавьсан юм шиг байгаа анхандаа. Тэгээд ирэхээр бид бас энэ эргэн төлөлт дээр энд ирээд авч байгаа цалин нь бол тэнд авах цалингаас хэд дахин бага байгаа шүү дээ. Тийм учраас төлөх чадвар нь бол эрс буудаж байгаа. Тийм учраас бид сая энэ 2025 онд энэ журмаа шинэчлэхдээ эргэн төлөх хугацааг 10 жил байсан 20 жил болгож уртасгуулсан. Тэгээ ингээд төлөөд явж болно гэсэн. Ийм одоо юуг өгсөн. Хоёрдугаарт нэг гэр бүлийн хүн одоо сурахгүй байх гэсэн одоо жишээлбэл нэг гэр бүлийн хоёр хүүхэд одоо юу гэдгийг 2 3 жилийн дараа дүү нь бас нэг сайн сургуульд шилдэг 20-д тэнцчихлээ гээд ингэчихээр бас энэ чинь хүний эрхийн зөрчил гараад байна гэсэн юм хүний эрхийн комиссоос ирүүлсэн. За, тэгээд бас зарим тохиолдолд овог нь ижил салд сарнисан гэр бүлийн хүүхэд ингээд тэнцчихээр асуудал үүссэн юм тал бас байсан. Тэгэхээр энэ дээр бас бид хүний эрхийг хангангаа хэрхэн одоо энэ хязгаартай нөөцөө олон гэр бүлд хүргэх вэ гэдэг асуудал бас яригдж байгаа. За, сүүлийн жилүүдэд бол энэ ерөнхийлөгчийн тэтгэлэг бол илүү жин дарж байгаа. За, бараг одоо өгч байгаа 156 тэрбум төгрөгийн бид эргэн төлөлтөөс 33 тэрбум нь авах ёстой. За эндээс нь одоо ингээ харахад бол энэ үүний бараг 60 орчим тэрбум, 51 2 тэрбум төгрөг нь ерөнхийлөгчийн илгээлтээр явж байгаа. Энэ хүүхдүүдэд зориулагдж байгаа. Ингээд ирэхээр энэ бол бас нэлээн би бол харахад Монголд өнөөдөр байж байгаа гадаадын ихтэй сургуульд тэнцдэг хүүхдүүдийн тип буюу одоо энэ загварыг их өөрчилж байна гэж харж байгаа. Тухайн орон нутагтаа ахлах сургуулаа төгсөөд тухайн орон нутагтаа тогтвор суурьшилтай 3 жил ахлах сургууль дээр сурсан хүүхдүүд бол энд хамрагдаж байгаа. Тэгээд одоо элсэлтийн шалгалтаараа номер 1-ээр гараад ирсэн ийм хүүхдүүд. Тэгэхээр энэ бол бас энэ боловсролын зээлийн санг Монгол улс даяар түгээх ийм одоо бас төрийн өмчийн сургууль суралцаж төгссөн ийм чадварлаг хүүхдүүд явахад бас нэлээн сайн нөлөө үзүүлээд байна уу гэж харж байгаа. Тэгэхээр бид бас бодлогын хувьд буцаан төлөвлөлт дээр бол яг одоо энэ гэрээний үүргээ биелүүлсэн хүмүүс дээр, биелүүлээгүй хүмүүс дээр бол маш сайн судалж ээж хийх ёстой байна гэж харж байгаа. Бодлогын хувьд бол 20 жил болгож ингэж төл.